Хүсэл зоригийн түлхүүр. Өөртөө хайртай хүн болгоны заавал унших ном. Амьдралаар шалгагдсан гүн мэдлэг сургаалаа ном зохиол, сургалт, түүх яриагаар дамжуулан хуваалцдаг. Үе үеийн олон хэлийн олон орны багш нартаа зориулав. Та бүхний түмэн олонтой хуваалцдаг шижир мэт мэдлэгт гүнээ талархъя. Номын цагаан буян дэлгэрэх болтугай. Сайн байцгаана уу? Тэмүүлж амьдрах хүч номын орчуулгаараа тантай мэндчилж байсан орчуулагч Мандахаюушин Алтантулга миний удаах номыг уншихаар эхний хуудсаа сэтгэл догдлон эргүүлж буй тантай энэ удаад маш гайхалтай номоороо мэндчилж байгаадаа туйлын баяртай байна. Нийгмийн хэв маяг стандартад нийцэх гэж эрдэм номын ажилд хэрэндээ хичээнгүйлэн зүтгэсэн мөхөс миний бие жинхэнэ сэтгэлгээний эрх чөлөө, өөрөөрөө байх эрх чөлөөг тэмүүлж амьдрах хүч номоо орчуулж байхдаа олж авсан билээ. Тэр үед би улсад 10 гаруй жил ажиллчихсан. Овоо хэдэн байгууллагат ажиллаж байсан туршлагатай, 3 4 их сургуульд сураад гадаад дотоодын их дээд сургуулиас аль алинаас нь магистрийн зэргээ хамгаалсан. Хань нүрээ тойголдог, хал үзээд халуун чулуу долоосон хашир ээж болсон 40 нэмэх насны сүүл шүргэж байсан. Үүнийг нуршихын учир юу вэ гэвэл та өөрөөрөө байж өөрийгөө ойлгохын тулд над шиг их цаг зарцуулах хэрэггүй гэдгийг онцлох гэсэн юм. Нийгмийн шаардлагыг амжилтын үндэс гэж ойлгосон миний мөнгөнсөн урт зам таны амжилтын замыг илүү товчлоосой гэж хүссэндээ энэ номоо бичсэн билээ. 6 настайгаасаа гэрээрээ орос хэл бие даан үзэж эхэлсэн миний хувь заяа яалтчгүй гадаад хэлтэй гүнзгий холбоотой байсан. Орчин цагийн үе их боломжийн хажууд надад олдсон гадаад хэлээ хөгжүүлэх орчин маш хязгаарлагдмал байсан ч эхлээд орос хэл, дараа нь англи хэлээр тууштай ажиллаж ирсэн миний хувьд англи хэлний мэдлэг маань надад шинэ төв нээсний дайтай маш их үр өгөөжөө хайрласан юм. Магад та надаас мундаг англи хэлтэй байж болно. Надаас цэвэрхэн аялгатай ярьдаг байж болно. Гэхдээ надад танд санал болгох үнэ цэнтэй зүйл энэ номонд бий. Олон жил орчуулгын ажил хийж явсных, сахилга бат, туузтайгаар өөрийгөө хөгжүүлж явсных, тэнгис далай гатлан хураасан охь мэдлэгийн дээжээс би энэ номондоо танилцуулах болно. Хувь хүний хөгжлийн хувьсгал гэх их нүргээнтэй зогсоо зайгүй шинэ мэдээллээр балбах энэ чимээ шуугиантай цаг үед би танд өөрийгөө таних хүсэл зоригийн тань алтан түлхүүрийг гартад нь атгуулж байгаадаа маш их баяртай байна. Маш эртний энэ систем дэлхийн олон хүнийг гүн нойрноос нь сэрээж чадсан. Одоо таны ээлж ирлээ. Монгол заншлаар чихэн дээрээ аавынхаа халуун амьсгаан дор шивнүүлж асан таны нэрэнд таны амжилтын бүх код бий. Таны цойлохыг тэсэн ядан хүлээж байна. Мандахаюушин Алтантулга. Таны нэрэнд таны амжилтын бүх код агуулагддаг. Нэрийн код гэж юу вэ? Таны нэрийг дуудахад үүсдэг авай таны амьдралыг бүтээж байдаг. Эртний энэ системд дэлхийн аль ч орны аль ч хэлээр бичигдсэн нэрийг дуудагдах авианы хэлбэлзлээр кодолж тайлдаг тусгай аргачлалтай. Миний бие тэмүүлж амьдрах хүч номоо орчуулсны дараа болон дэлхийн 49 орны энтерпренерүүдтэй хамтран англиар Amazon дээр гаргасан номныхаа дараагаар 500-аад хүнд Passion Test coaching хийж хүн тус бүр дээр нь ганцаарчлан ажиллаж ирсэн туршлага дээрээ үндэслэн хүний амьдралын ололт амжилт болгон арга билэг тал дээр хослон явагддагт улам бүр итгэх болсон юм. Бидний мэддэггүй зарим зүйл бүр аль хэдийн бичигдээд системчлэгдэн хадгалагддаг болохыг ч бас олж мэдсэн. Та юунд дуртай вэ гэх энгийн асуултанд унаж бүдэрч буй олон хүнтэй таарсан. Учир нь бид дуртай юмаа хийж биш, дургүй ч байсан хийх ёстой юмаа хийж мөнгө олно гэсэн итгэл үнэмшил надад бас танд байгаа байх. Өөрийгөө таньж мэдэхэд бидний ажил сургууль дипломноос гадна маш их тус болж чадах сонирхолтой. Ном, лекц, сургалт орчин цагт маш их элбэг болсон. Эдгээрийг сурч мэдэхэд их мөнгө хэрэгтэйгээс гадна хэлний мэдлэг маш чухал. Дотроос хүч түрэн мэдрэгдэх хүсэл эрмэлзэлдээ автан миний бие ийм сургалтанд цаг зав, мөнгө үл хайрлан тасралтгүй суралцсаар 10-аад жилийн нүүр үзэж байна. Учир нь хүнд мэдлэг түгээх, учраа олохгүй явахад нь учгийг нь тайлж өгөх, амжилттай яваа хүмүүст нь дараагийн шатандаа гарах зориг, урам өгөх, хүнд өөрийнх нь хүч чадлыг мэдрүүлэх нь миний хувьд юутай ч зүйрлэшгүй сайхан санагддаг юм. Таны нэрэнд таны амжилтын бүх код бий. Өөрөөр хэлбэл, таны бүтэн нэр болох овог нэрэнд таны амьдралын зорилго, түлхүүр, таны өөрийгөө хөгжүүлэх ёстой зан чанар бүгд багтдаг юм. Ийнхүү та бүхний нэрийн кодыг тайлах эрхэм сайхан ном хүсэл зоригийн түлхүүр нэртэйгээр таны гарт хүрэхэд бэлэн боллоо.